Би одоо хүртэл харамсдаг. Хэрвээ тэр үед би чамд юу ч хэлээгүй өнгөрсөн бол Асуна яасан ч энэ ертөнцөд түгжигдэхгүй байсан юм. Баяртай. Асуна. Залуусаа, өнөөдөр ч бас үзүүлээд өгцгөөе. Бид одоо зөвхөн цадсан үрээ л хурааж байна. Тэр хоёр бие биеэ хороовол бүр ч илүү зугаатай байна даа. Ийм л ертөнц. Үхлийн тоглоомын ертөнц. Би бие ална гэсэн үү? Яагаад ийм зүйл хийж байгаа юм бэ? Бүгд л өөрийн гэсэн төлөвлөгөөтэй. Тэд ийм л зүйлд дуртай. Би биш ээ. Энэ тоглоом биднийг үхэн үхтэл дагах болно. Арго! Би ийм зүйл болсныг мэдсээр байж чимээгүй сууж чадахгүй. Тэглээ гээд яах гэж байгаа юм? Энэ байдлаараа хэн ч энэ тоглоомыг ялж чадахгүй. Дайраад. Доод давхарт хоригдсон байгаа хүмүүсийн төлөө бид ч гэсэн зүгээр хараад сууж болохгүй. Би хэний ч урмыг хугалахгүй. Яг одоо. 劇場版ソードアートオンラインプログレッシブ、暗き夕闇のスケルツォ。